Тэгээд тэр зарч чадхгүй авч чадхгүй ингээд байж. Судалгаагаа бол зөв энгийн жишээ бол 10 сая төгрөг өрсөлдсөн юм тийм. Өөр маш олон тохиолдол байгаалтаа судалгаагүй яваад за төлөвлөсөн бодлоо дахиад зэрэгсэн зэрэгээр хөөгдөж байна. Тэгэхээр хамгийн ихний үндсээр бид энгийн жишээнд судалгаа хийх. Судалгаа түрүү хийсэн зүгээр хэрэгжүүлжээс санал асуулт хүмүүс санал асуулт хууц гэж байдаг шүү дээ. Хүний үнцэн хүмүүс хүмүүстэй явж байгаа ажлын судалгаа судалгаа жишээ үнцэн. Тэр чинь яг нэг судалгааны байгууллагын доторх судалгааны эхлэл. Судалгаа дээр л ерөөсөө заавал анкетын судалгаа биш. Хоёрдугаар мэдээлэлээр таамаглан судалгаа авч болно. Байгууллагын байгаль мэдээлэлтэй хүмүүстэй судалгаа авч болно. Савгийн үр дүн нөлөөнд